За томгийн дэгдэлтийн үед өрхийн эрүүл мэндийн төвийн хэмжээнд бол сайдын тушаалыг хэрэгжүүлж 0-5 насны өвчтэй хүүхдүүдэд үнгүй эмийн жорыг болоод бичиж олгосон байгаа. За манайх Баянзүрх дүүргийн 4-р хорооны эмнэлэг. За манайх 0-5 насны 2288 хүүхдэдтэй үүнээс яг энэ томгийн энэ үнгүй эм бичиж авах хугацаанд 158 хүүхэд өвчилж эмчит хандсан байгаа. За энэ хүүхдүүдээсээ бид нар 91 хүүхэдт нь үнгүй эмийг болоод бичсэн байна. За үнгүй эмийн дотроо бид нар болохоор гэрээр эмчлэгдэх уушгины хатгалгаа өвчний эмчилгээнд болоод энэ эм маань бол нэлээд сайн үр дүнтэй эмчилгээ болсон. За ээжүүдэд бас нэг 5 хоногийн чөлөө олгосноор ээжүүд маань эмээ үнгүй аваад дээрэс нь хүүхдээ гэртээ асрах юм боломжийг олгож өгсөн нь өвчлөлийг бас бууруулах эмчилгээний орны ачааллыг бууруулахад бас нөлөөсөн гэж үзэж байгаа маа. За мөн гэр хорооллын хүүхд цэцэрлэгүүдэд вакцинжуулалт хийсэхтэй холбоотойгоор манай хорооны 201-р цэцэрлэгийн 250 хүүхэд бол энэ томоогийн вакцинд бол хамрагдсан байгаа. Үүнтэй холбоотойгоор бас өрхийн эрүүл мэндийн төвдөр хандах өвчтэй хүүхдүүдийн тоо маань бас багассан юм аа.